Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын уран зохиолч Дэндвийн Пүрвдөрж Чингисийн тахилга 5 дугаар бүлэг Асрын өчил оршвой. Асар намайг мартвас марттугай. Хаан ахыг минь бүү марттугай. Улсын их эзний энэ чацуулт уул өндөр боловч ойдмүү, ус гүн боловч гүйдмүү. Хаан элд галд улайдж хатан усанд номгорон суувай. Хаан ах зовлонд улайдж хатан нулимсанд дашгирэн суувай. Хаан ах надад хайртай байсан. Халавч хатуурхдаг байсан. Хасуур имтэлж өөрөө эвдрэх хасар би бас зөөлөн байгаагүй. Халагч хатуурхуулдаг байсан. Эцэг минь тэнгэр талих үед эхийн тал нүмерт бид эрх багийн зангаан орхиж, эрийн цэ эрт дөрөөлж, эрх виш нурамтай үлдэхийн учир эмээлийн дөрөөнд зүтгэж гарсан. Том болохыг яарах гэвч тоотой хоног алгасал үгүйд тойрч болдгүй хорвоон жамаар тоост замдаа гарахын цагт томоогүй нас хормой чангайж тоглоомын захад хорогдож явсан. Хаан болж тоглодог байлаа. Хамаг Монголын хаан болох үед хамгаас би ах хэмээн бэгтэр халаагүй хоймор ганцаар захирч хатвчинд биднийг боол болгож харамхан олзыг булаадаг байлаа. Ээлжээр хаан болёо гэвээс эс биднийг даган эзэдийлж эцгийн их хөвөн бэгтэр би эхийн багыг үлэхлэлцэн эзэн суух эрэмптэй хэмээн эзэрхэн биднийг өвдгөлдөг байлаа. Тэгэхэд хогтсон сугас загас тэрслийн шүдэнд мах болж тэмцэлтэнд хилэнгийн гаргохтож тэвх ном бэгтэр тонлох үед Тэмүүжин ахын сум төөрч тэнсэн сум минийх онсон. Айлгах сум харвах байтал амийг өнлөх чинь юу? Алалтаж бийсийг бид хөнөөс амраглах нөхөр хэн болох вэ? Ах, ийн намайг зэмлсэн гэвч айдас тгисгээлд хин өмнө адилхан гэмтэн болсон билээ. Эрвдэг гэхэд бихтрийг харваагүйч. Хэрүүлийн хаан ширээний хөлд хэвлийн өөрт ахад ус бид хизээ нэгэн цагт эвдрэлцэж хиний сум хинийг гэхээс бус хэрхэвч нэгнээ өршөөхгүй биз. Эцэгэн татарын хорд хөнөөлгөв, эзэрхүү тайчууд дөнгө өмсгөв. Эрмэг 8 шаргаан булаагдав, эхнэр бүртэн мэрэгдэд алдав. Энгүн Тэмүүжин хүний үр буюу эзэн Чингис зовлонгийн үр буюу ах минь сөс зөргөөр ирлэгж амиан мисийн эрд эмтэлж алхам зайгүй үхэлд мөсгүүлж аюулын нүдгүй шуурган дундуур атаатны ангаал хомрог зүсэгтэн айдсын бол нэгэхэн эс боловай. Эхийн хальсан улаагчин үхэржил. Эзний алтан ордонд саацнаас бус эмээлийн хөлсөд тохом эврээж эрхэд таваар хөл хөсөрч элтв цэнгэлд ахсаг дарлуу
ингэр задалж агсарга тайллав. Өсгөөс тэрвэр сэтгэл цэвдүү өрн шир мэт хатуу байгаагүй. Өчүүхэн болж өмрийн үүр сүудрлэж өндгөн голсон эхэн дайч хуйд хөөрөн хагцал үдсэн луга өмөлзөн уйлсан хүүхэд байсан. Эзэн хаан болсон цагтаа их өвлний хойноос нэг хайлав, энд үдсэн зүчийн хойноос нэг хайлав, эрлэхэг мухлайн хойноос нэг хайлав. Энэс бусдад нулимс унгасан нь эрх биш буй гэвч эс үзв би. Уурсан хэлгэнвэс аимшигтайчиг. Ухаан жолоо алдах нь үгүй. Уулан мэтэд царай барайлгаж угалцсан мэт хөмсөг зангидж улаан хаяатын нүд болон дуваас урд нь бар боловч туулай болё. Харимхаавас нөхрийг ч цайрлан хав хүчтэй бол дайсныг ч бишрэн хатан зэргийн гайхан шагширч хамгаас ид бах болгосон нь хавяас чатран аймгийн жамуух хариас сартуулын жалал эддийн. Андын ёсоор аргадан говьч амин зөлж жамуухыг ирсдгүйд. Аяа. Жамууха бидэн хоёр. Арлын хоёр гуй байвас алтай хангайг ачуу химэн амандан өглөн харуулсаж билээ. Хосгүй зүрхт жалал эддийн 20 тохой хисанаас мөртөгөн хормгөлсөн шим мөрөнд үсэрхүй хойноос нь бахах ханан энэв хийлж хорвоод эцэг хүнд ийм хүү ховорхон заяам гэсэн билээ. Хагцал дунд таргуутай хэрэлтүг харьяа тайчуудаа хатхан сүлбэж хамаг Монголын хаяа ханцлах үед хар нутагт намайг гаргадаж асар минь нулимсан хайрлий. Харин цусан бүү хайрлий гэсэн. Тэгэхэд би хавчаахай нуман тэсгэл алдан шүүрч гарах үед тэр сэчийн нэг нь намайг өнлгөөс тэндээс таргуутай хэрэлтүг замдарч таныг 6 дай чи хасрыг орхи тэмүүжинд сумаан үлдээ гэсэн. Авчулдсан тэр сумааран ам цагаан хул морийг бус ахын хүзүүг хожим харвсан андуугүй тэр 6 дай хэмээгч арслан мэт 4 нохой нэг алдрих зэв байсан. Хаан ахтай өмнөний зэв дээлж халдажгүй гих цавчаал бомтыг авч хар хитаанд хүчүүлүгийг дарж харь сартуулыг сүбэдэтэй зэрэглэж хамаг их гавьяатан болоод игэхтэн харгуй төвдөн эцэлсэн билээ. Халуун цусын урсгсан атал хамаг үннийг өчсөн учир ханилж болох нөхөр химэн харь дайсныг итгэж авээсэн хаан ахын элбэрхүй ухаан хатууг зөөлнөөр илээсэн нь олоо. Сүудрээс нарыг харав тэр. Сүүнээс усыг ялгав тэр. Сүслээс башрыг танив тэр. Сүүлнээс толгойг үцв тэр. Сүргээс хүлгийг барив тэр. Сүлт тэнгэр эзэн билээ тэр. Наймын шарга алдаад тэрвэр нахуу бэйнэ борчиг олов. Намнуулж тайчуудын гарт ороод найрсаж сорхон шарыг олов. Насны харгуйд нөхрийг олсоор нарны доор дайсныг дарав. Төрхөд нь булган өлгий төхөөрч төмрийн дархан урян хаан жарчуудаа төрсөн хөвөн зэлмэн өгөв. Төрхөмсгөд нь хонгирадын дэйс эзэн төөрөг нийлхийг зүүдэн дэн үзэж төгс үзэмжид бүртэн өгөв. Хүмүүнга жалаар аймгаас хөвөн мухлагаан дагуулж ирв. Хүчүү хөхөчүү борхуул шихийн худаг хүүхэд ахуйдан бөөрэс олтов. Хүчин дорон тэнгэр эцэг хүний сайныг ийн чуулав. Харвах сумыг номонд нь гацааж хатгах элдийг хуйнд нь мохоож
Хараах үгийг хоолойд нь хахаж харийн хөлийг харгуйд нь эцээж хамаг албат баатад мэрэг дээр хаан төрөн баттад төшүүлв. Хамаг олон овг аймгийн хаттавч бүхнээр туршуул шагайлгаж хаанаас боловч хэл авчран харах сонсохын далдгүй болгосон нь хаан ахын өлмийг түшсэн хасар дүүгийн өчүүхэн тус. Багал зуурид гисэн хэрээдийн башрыг хилсэн бадай хишлэг. Байлдаар ирэх 81 сэрэмжсэн басгүй онгуудын алахуус дэгид хуурыг. Бачуу мэдээ хөргсөн цоор хортой барьцсан миний ханцуйд байсан. Хэрээдүүд мав өндөрт байлдаар хилэн залгиж хулуун хүрээлэхэд хэрв бух сэжүүр хийлгүй хэмхэлдэн бид ноцсон аваас. Хэцүү тулдаанд хэрсэн хэмхэрч хэн дийлсний хэлж эс чадъя. Энгсэг хацраан сэнгүүн сөрлүүлж эмээлт мөрөн борхуул алуулж эрэлхэг хуйл дээр хавиргаан хадуулж эрхэмсэг өгөөдөө гүрэн хануулж энэ дайлааны гарц дуусаагүй эм хөвгүүдтэйгэн бий бэрхцээ. Тэндээс бадай хишлийг эний ачаар тэрмийн хаягаар шүн зайлж тэсгэлгүй өлсөх цаггахад туйлдаг тэмээ мэт өл даан тэнсээр тэмүүжин ахыг балжуун нууртад тэмцсэн учирсан цол болоо. 19 сүүл бид тэнд алгаараа балжуун нуураас утгаж ахуу төрүүлсийг тогттол ань биеийг хоор сугай. Хэмээлцэн ам гарч тэнгэрт очиж амтгай тангараг тавьсан билээ. Асан хэмээх харь худалдаачин арилдсан хоньносон хүнс залгуулж 19-ийн эвт багцсан нь алсын сартуулыг хожим дайлахад аяны цулбуурыг Султан Мухаммедийн алтан үүдэнд хөтлөв билээ. Алтан улс татарыг сүлбэж Амбгай хааныг модон илжигэнд хадаж архиар өрхлөн эцгийг хөнөөж араанд цустай өсөж зуулгаж атганд эртээ мэс бариулж амны арилжаа өдөө бусуу. Хариуд татарыг гурамтаа дайлж хамаг эцэст 70 нөмрөгсөд хар нохой жил өрийг өвдөглөж хасаг тэрэгний тэнхлэг чадсуулсан. Атуу гисгэлийг бүгдээр зөвшгöd хаан ах тэнгэр мэдэг гэлээ. Тэрвэр бүхний хаан боловч тэрсүүд аашлах зоргийг цээрлэж төвчлэр мунхагийн хорийг дарж тэргүүн сайд албат дордын тэгшлэх үгийг тэн тэнцээж тэнгэрийн зарилгийг дагсан билээ. Тангадууд муу хулгайн суганд талдсан баруун гар тул тасар татан эсмөчвөөс талхигч алтан улсыг мөхөөж тайвширлыг мөнхөд олохгүй тул тавантаа тэднийг дайлсан билээ. Алтан улсыг гурав хаан дайлтал ард айн эргэж самуурснаас арга буюу хаан ах буцахтан алтан тамаг мухалайд шагнаад атаатныг дарсан хойн учрах ам өгөлцөн салсан билээ. Улсын их ван мухалай удмаас өндөр 7 тохой онгосон сахалтай сүр агуу урд газрыг уулгалан дайрч умар ба зүүн нийслэлийг хураах үед уухайн 3 голд дуулдав гэдэг. Хаан ахын 9 энтлээс хааж 8-ыг тэр чадав гэвч харин эзнийг хулантай нөхцөөд хатан хөвүүдэн огоорох цагт хариулж айлд муу гэхэд мухалай хараахан хүчит дутё гэсэн гэдэг. Хэрээдийн хан тойрлван хэрээний хартай элэний бортой эзэний тэр дотуур тамиртай хэрэг харлаж хөрс иргсэн ч хэцүү цагт ач болсон түүнийг хэрхэн бид мартахсан билээ. Хормойгон сэнгүүн хүүдэн уруулж, хонгон жамуух дүүдэн ухуулж,
хохид толгой мэдэл алдаж хоосон бие хомрогонд орж хоёр аргал мөргөлдөхгүй тэрээр хооронд нь өгсөн ялаа болов. Атаач сингүм молсгүй болж алтж хөхөөчүүдэд цөл хаягдаж алс цастын орноор тэнэж айл хотлыг төвөн хөөгдсөөр аймгийн эзэн хэлж харда ам бүснягдан болгодов гэдэг. Эревэр аймгууд жамуухатай ивсэж эргүнд гүр хаан өргөмжлөөд эзлэр эрхийг цоор хортой хоёр эмээл дэвтдэл довтлон ирж эзнийг хүрлээх үед бууд хилээгүй бол эцэст юу болсныг мэдэхгүй. Наймны торлог баян тэгэхэд нар тэнгэрт хоёргүй тул надаас өөр хаан газарт үгүй гэж нахуу гунаад арслан мэтэрээд намнуулан сумын зэв зэл гэж нагай мэт өгсөн билээ. Харин гүрбэсүү хатныг авчруулж ханхлах муу нэртэй гэж хамаг Монголыг хэлдэг гэлүүчи. Хаттан бус боол болж чи халдаах үнрэн өгдөгөө гэж хаанхад зарлиг болов. Таян хааны хүрээнээс тэгэхэд тасран дутаагчийг барьж ирвэс тамгын түшмэл байсанд олзуурхан таалалд нийцэн эзэн айлтгаж тата тунгаа хэмээгчийг шиги хутаг хэмээн тэр цагт багш барьсан учиртай. Эрдэм бичигт балар аваас эцэг тэнгэрийн зарилгийг дагаж элбэрэлт төрийг засах байтугай энэ биеийг гэмүү хэмээн эрхэм өрлөг вангуудыг дагуулan эзэн өөрөө бичиг сурваа. Эцэг Иесүгэ амьгээхтэн эм үрэн захисныг умартан эзгүй бөөрөнд хайсан болохоор эргэж ирэвч хонхот тааны мэдлэг эцэг хөвүүд хиндэн ч гисэн би элэг дэвтэж нүүр өгөөгүй. Тэрнээс өсийн хүнгэр дэлсэж тэднийх намайг бүүрлэн зодож тэнмэлхэрэ тэв тэнгэр тэмүүжин чи хасраас болгоомжил тэр чамайг хөнөөж ор суунаа гэж тэрслийн яс хооронд хайсан. Аанах өгсөн өрхөн хасаж арианд минь өчүүхэн багыг үлдээж ханцуу ихүүлж малгай бүс авч хаттуу гисгэвч би эсгомдон харах нүд чагнах чихэн насан хатгах илд харвах сумн асан. Ах дүү бидний яс тавдахыг арга бодлогот жамуух мэдээд алтан мөнгө эд юмс амьдад барахгүй жаргал амлаж арал бол хэмээн гуйгаад ам бузарлан буцсан би. Улаан галаас ноцохгүй гардаг, усан бороо норхгүй сөрдөг, унтаж байхтан нүдэн хардаг, унаж байхтан босож байдаг. Урт гарт жамуухыг дагсан бол улсаан би зовоох байсан биз. Уучтай төрсөн ханх минь. Урхаг муу үгэнд ургадаж, ург удмын хэлхээс ончроож, умай нэгт дүүгэн зожсонд урхаг цээжний хэрхэг арилж ойловч. Нулимс эс барагдъя. Эхийгээл бид зовоосон доо. Ирэх бэлчиртаа би инилээж, эсэж өсөөд сэтгэлийн сэвтээсэн эзэн хатан болсон хойнооч эвэрт үрсэн мөргөлдөх тоолон их минь үеэн салгаж зовсон. Намсхан алхаатай их минь, намуухан дуутай их минь, намайг гисээр өрөөн агсиж намсан хар гизгэн цайж наснаасан эрт овор сууж нартын тоос нөмөрсөн бизээ. Өрхөх хуваач хишиг тараахад өөр домсон хувийг чамлаад өвлөн их минь дуугараагүй нь бус. Өлгийн чивхнэгтэй ахын өрөөл би дүүмэд надад өгснийн чамлаад дууган хураасан.
Хатан ихч бүртүүчин хаан ах бидний хооронд хатууг зөөлөж халууныг хөргөж хайлахтан хайлж хөлдөгтөн хөлцөөр хамаг эцэст ингэр эзгүйч халамж үгэн үнэн барсан. Гэвч би сэтгэл цагнааж гэрийн тоононд жавар хургааж гэн мунхагийн мухард балчиггүй гэхэн эзэн хааны гэрэлт цагаан сүлдний өмнө гэмгүй тул санаа учрё. Айлын сартууд улсад илгээсэн арилжааны элчийн амийг хөнөөхөд алтан аргамч таслав хэмээн аяхтай цай ширээнд цалигтал агтай сэлэм хойноос сугартал аянга мэт хилэг нүвтэр хойшлоггүй султан Мухаммед хэрвээ хормаагүй ханцуй самлаж хорон доромжоор хохлоогүй бол 20 түмэн цэргийн хөлд хотол их улсаан гисгүүлж хорвоод өөрийгөө югүйдэхгүй байсан. Өмнөний дайлаанд дарийцэгнэж өөрсдөө галт буу ухаалж өшөглөөр чөдөр өнс угсарсан өндрийн урын мэт мордны хөлд өвдөг тохой зулгалан мүлхэж өлөн тоос болохгүй байсан. Сартуулын султан Мухаммед сан зөөрөн зөлбөн дутаасныг хаан ахад айлдаг бол сайн хаан өрөөдийн амьтай самуун тэр тийм зайлсан бол санаа нь заяа болж гэвгэнлээ. Алтан улсын айд цун хаан амин хорлсныг мэдээд бас аливаа эзэн улсаан мөхөөс алдвий нутаггүй тул адил хувь надад ирвэс авралгүй болог гэж айлдав гэлээ. Энэ цагт хөх Монголын эрэлхийг төмөр мөрт цэрэг эмээлтэй сум мэт нүүрлэн ирвэс эрэггүй гих мөрөн ихшрв эвдрэхгүй гих цайз цавтав эмээхгүй гих зүрх зогсов. Бүчсэнд ном түлхүүрээр орж бүсэлснээс бух сэжүүрээр гарч бүчснийг гав хүрээгээр хашиж бүлтэрснийг зэв сумаар намнаж бүрүү идгэл бааж нартайд нардуулж бүхнийг тэд номхот гоовлээ. Дайсны хүчтэйд үхэнцийг үзүүлж давруулж байгаад сэрэмжийг алдуулах дарагдах мэт хуурмаг ухарч далд бүгсэн цэрэг рүү аваачих дагуулж дутаан гинт эргэх дайны аргаар давтагдж байгаагүй. Аймаг омгийн самуунаас эхлээд алс замын хүзүү хууглан арьсан хуйг биеийн дуусаж амин судс дундуурн гүйтэл агт морион элээж элэгдэж амар заяагүй дайт бусуу бид. Харанхуй шөнөөр өдөр хийж харахуй замаар дэр хийж хань нөхдөөрөө хан хийж хаан эзэнт улсаан хамгаалж халдах дайсангүй болохоогүй бол хамаг Монгол үгүй буюу хамаг Монгол үгүй буюу эрт төрийн сүлтэн дор эвд багтаан сүудэртийг хурааж эцэг тэнгэрийн зарилгаар тогтоосон эсгий туургатны улс гэрт эгнэгт хүмүүн оршихуйн цагт эзэн Чингисийг дуурсахуйн учир агуу хаан эзнийг эсэд дагсан хасар миний долоон гим хаан ахтай хаяа би хатуу дөрөө харшиж явв би. Би хэлв. Хотург Хонград аймгийг хулуув хэмээн гисгэв би. Хаанах хэлв. Эзний үгийг асууж яв. Эсэд дагваас цээр буюу гэв. Би хэлв. Энэ вис хэврэг босуу. Эхийн санааг бүү зовоё. Хаанах хэлв. Хүү би
эхийн ачийг санаяо. Хүн бүрийн эхийг бас эс мартё гэв. Би хэлв. Миний эцэг исүгэ бүлгөө. Минлэгийн хөвөн эс болё. Хаан ах хэлв. Эцэг гэсэндэн эс дагъё. Эцгийн үгийг эс давё. Би хэлв. Тэнгэр эцэгт итгэв мүү би? Тэв тэнгэрт үл итэг юу би? Хаан ах хэлв. Тэр хөхөчүү энгийн буу бус тэнгэр эцгийн элч буюу. Би хэлв. Сүйгүй холон татвар тул сүйтэй бүртөөд золго юу би? Хаан ах хэлв. Асар дүү хэнд золгохоо мэдвэс. Хаан ах хэнийг авхаан мэдсүү. Би хэлв. Жамуух гүр хаан болов. Жадрангийн жалганд дар юу би? Хаан ах хэлв. Эвдхийг жамууха эс эвдвэс. Эвлүүлхийг хэрхэн би хийх вүлээ? Би хэлв. Уургийг урагт хуваай. Улсыг урагт бүү хуваай. Хаан ах хэлв. Өөр өөрийн хаяатай аваас өсөрхөн тэмдэх үгүй буюу. Эргэлтгүй явсаар эцсийг үдсэн энэ миний долоонгийн буюу. Эзэн Чингис хааны 10 их зарлиг. Эзний зарилгийг хөх дэвтэрт эрхэмнэн гагцгүй шигийн хутаг бичсэн нь энгүй ягаад машид чандын тул эсэх хэлэх далдыг үл задруулмуу би. Чингис хаан зарлиг болруу. Монгол улс минь уу. Төрийн ихэд тугтай сүлдтэй болтугай. Хар шин цагаан өдөр хань барьж нийлсний учраас харгүй цагаан 9 хөхлөөр хаан төрийн туг болгоё. Харыг цагаангүй 4 хөхлөөр хамаг сүрийн сүлд болгоё. Монгол улс минь уу. Төрийн ихэд тамгатай болтугай. Арслан бар хангард түлсэн алтан тамганд мөнх тэнгэрийн хүчин дор Далай хааны зарлиг ил болон иргэн дор хүрвэс бишэр түгэ аюу тугай хэмээн мэрэгдийн альдсан үг байг. Монгол улс минь уу. Төрийн ихэд дуутай болтугай. Эзэн төрхийн инхээр эйдэж хамт жаргая. Хааны их буйнаар хамаг улсыг хамтадгая. Хаан эцгийн буйнаар харгис муу гарилгая. Богд эзний буйнаар бүхэн улс амрая хэмээн 9 өрлөгийн үдснийг 9 тугны 9-д хөгжөөе. Монгол улс минь уу. Төрийн их хорилдайтай болтугай. Ард нэгийг бол үлэрхэн 10-100 мянгат болгоё. 10 хүнийг нэгээр ахлуулж айл болон цэргийн явдлыг мэдүүлье. Хамгийн дээр хорилдайчуулж хаан эзнийг өргөмжилж байг. Хаан ухаргүй аваас огшоож халуун ургаас ухаан тайг олог. Монгол улс минь уу. Төрийн их хэлтэй болтугай. Хэрв Овг аймгийн хүмүүн хэлцэг зуур хэлтэй аваас хэлэг хэргийг улсад ба түүний чанад хэн боловч монгол хэлээр хэлцэг. Монгол улс минь уу. Төрийн их бичигтэй болтугай. Монгол бичгийг төрийн бичиг болгож морьтонд ба явганд үсгийг мэдүүл. Монгол улсын байцаах бүх хэргийг мөн бичгээр цөм захиран шийтгүүл. Монгол улс минь уу. Төрийн их дээстэй болтугай.
Харяас ирвээс асууж орох. Харьдаг гарваас айлтгаж алхах. Хаяа тойрон ихэд дээс татаж харуулдад цэрэг ба иргэнийг тохоо. Монгол улс минь уу. Төрийн ихэд засаг цаазтай болтугай. Элдв зургийг чанад цээрлэхийг эренбээр хөх дэвтэрт бичдэг. Эвдэж болохгүй гэж цөм мэдүүлж эвдвээс хэнийг боловч ялалтугай. Монгол улс минь уу. Төрийн их сантай болтугай. Алтан мөнгө эрднийг сан болгож албыг хөтөлж ардыг тэтгэе. Авах өгөхөд амрыг бодож арилжих зоос судгах ба барлая. Монгол улс минь уу. Төрийн их балгад тай болтугай. Улс бүрд балгад байх тул ургийн бүх замын уулзварт улмаар орхны сав газар улсын их балгад буурлая. Эзэн Чингис хааны 10 их гэрээс. Эзэн хувьтай явъя гэвээс. Эвийг эргэн зуур хичээ. Эсэж чадваас харийг хэн давтаж элбэрлгүй мөххийг бүү март. Алсагаад айл улстай алтан аргамж татаж байр. Аргамжийг чин таслах гэвээс арга хүчийг хослон байр. Улсын голомт удмын галыг унтраах бүхэл далдраахыг цээрл. Уугуул гурван голын савд ураг бусыг бүү нутаглуул. Хари газраас гүнжийг авбаас хатдын дээр бүү суулга. Хамгийн их хатан гівчиг хаан ширээнд бүү ойртуул. Алтан тамга туг сүлдийг атаа харид хэрхэвч бүү алд. Аюулын цаг номер хаваас амин дан нууж нутгийн өвөртор. Хаан эзэнд өгөөдөйг өргөмжилж халгар дарсыг хатуу цээрлүүл. Харяас цагаат ан амыг татаж хажуугаас тулуугаар түүнийг түшүүл. Урд зүгийн алтан улс уландан санаатайг бүү огоор. Ураг торг хоёроор цаламдах өрхөн дан толгой бүү сургуул. Авуг эмгийн мөнгөн шагаанд алунгаагийн авчин нөхцсөн алтан шагайг олж ижил сүлвээс алив хүсэлтэн тагшрам бүтэн. Энийх улс миний хүчинд бус. Эцэг тэнгэрийн зарилгаар бүтсэн тул эргэх цаг ургийн урагт эвдвээс өршөөлөгүйг мэдтүгэ. Алт бий минь уу алжаваас алжаадугай. Ахуу төр минь уу бүү алтартугай. Бүтэн бий минь уу зовбоос зовтугай. Хүрэн улс минь уу бүү сандартугай. Асар намайг мартваас марттугай. Хаан ахыг минь бүү марттугай. Төрийн сүлдэнд